Эрүүл бэлчээр, эрүүл мал, эрүүл монгол хүн. Бэлчээрийн менежмент цуврал хичээл. Бэлчээр түүний үнэ цэн. Монгол улс өн эртнээс улбаатай нүүдлийн мал аж ахуйн орон. Малын тэжээлийн үндсэн эх үүсвэр нь байгалийн бэлчээр. Улсын нийт нутаг дэвсгэрийн 73.5%-ийг хөдөө аж ахуйн газар эзэлдгээс 96% буюу 112 сая гаан бэлчээр байдаг. Бэлчээр яагаад чухал вэ? Бэлчээр нь өвсөн тэжээлт мал, ургамал, ан амьтдын тэжээлийн эх үүсвэр төдийгүй хүний таашаалтай оршин амьдрах нутаг мөн өрхийн үйлдвэрлэл эрхлэх баялаг нөөц бүхий орон зай юм. Таны бодлоор бэлчээр хэр чухал вэ? Хамгийн чухал юм чинь малын бэлчээр байхгүй. Малын бэлчээр бол одоо үеийн үед эрхэмлэж, үеийн үж хаарж ирсэн нэг үнд зүйлсийн нэг. Бэлчээр гэдэг нь зөвхөн ус ургадаг газар биш. Энэ бол том хэмжээний нөөц. Энэ дээр өвс байна, ус байна, амьтан байна, ургамал байна. За тэгээд дээр үйлдвэрлэл болж байгаа хүн ам тэрнээс гарч байгаа бүтээгдэхүүн энэ бүх юм энэ дээр байж байгаа учраас энэ бол том нөөцийг агуулсан. Бэлчээрийн үн цэнийг бүхэлд нь харуулахын тулд экологийн, соёлын, эдийн засгийн үн цэн гэж гурван хэсэгт хуваая. Бэлчээрийн экологийн үн цэн. Бэлчээр нь байгалийн экосистемийг бүрдүүлэгч гол үндэс мөн. Байгаль дээрх ус, энерги, бодисын эргэлтийг зохицуулж, хөрс, өвс, ургамал, усны ундрагын тэнцвэрт байдлыг хадгалахад оршино. Мөн ховор, ховорцсон ургамал, ан амьтдын амьдрах орчин, шим тэжээлийн бодисын эх үүсвэр юм. Таны бодлоор экологийн үн цэн гэж юу вэ? Бүхэл бүтэн хүнсний ийм одоо гинжин ийм хэрхээ холбоо нэг нь нөгөөсөө хамааралтай тийм экологийн одоо үн цэнтэй ийм цогц системийн нэг бүрэлдэхүүн хэсэг нь одоо бэлчээр байж байгаа. Бэлчээрийн соёлын үн цэн. Бэлчээрийн мал аж ахуй нь олон зуун жилийн туршид уламжлагдсан ирсэн мал маллах өвөрмөц арга зүй юм. Түүнчлэн нүүдэлчдийн өв соёл, зан заншил, боловсрол, түүх, туршлага мөн амьдралын хэв маягийг тээж хадгалдаг. Таны бодлоор бэлчээрийн соёлын үн цэн гэж юу вэ? За манай монголчуудын бүр эртнээс уламжилж ирсэн унган гэж ярьдаг аж төрх ёс маань бол нүүдлийн аж төрх ёс. Ардын богино дунд бол одоо мал аж ахуй сэдэвтэй олон дуунууд бол зохиогдсон байдаг. За энэ дуунууд маань ихэвчлэн одоо хээр тал, уул ус одоо тэр тал шигэ уужуу тайвуу хоолойны чадал, уужуу тайвуу тийм тавилуун тийм бүтцтэйгээр зохиогдсон байдаг. Энэ дуунуудаа бид нар одоо талын дууч гэж бас нэрлэдэг. Тухайн угсаатан өөрийнхөө ямиг хадгалж үлдээ гэвэл нь өөрийнхөө яг тэр газар зүйн уур амьсгалтаа дассан зогтсон тэр одоо мэдлэгийн систем, тэр одоо аж ахуй тэр юм авч үлдэх нь бол бусдаас ялгарх гол юм гэдэг. Тэгэхээр монголчуудын хувьд бол бэлчээрийн хамгийн нэгдүгээр ач холбогдолтой юм нь тэр гэж би хэлмээр байна. Бэлчээрийн эдийн засгийн үн цэн. Монгол орны байгалийн бэлчээрт одоогийн байдлаар 66 гаруй сая толгой малыг 164 мянган малчин өрхийн 800 мянган малчин маллаж, жилд 3 их наядаар үнэлэгдэх бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Зарим судлаачдын судалгаанд 112 сая га бэлчээрийн хэмжээ, цөлжилт, дороотлын улмаас 9.1 сая гаагаар хорогдсон нь зөвхөн ноос, ноолуур, мах гэсэн гурван үзүүлэлтээр тооцоход малын амьдын жин 48 кг-аас 32 кг болох, хоногийн сүүний гарц 165 грамаас 60 грамм болж буурах, ноос ноолуурын хувьд 98%-аас 92% хүрч эдийн засгийн өндөр алдагдал хүлээж буйг тооцсон байна. Таны бодлоор бэлчээрийн эдийн засгийн үн цэн гэж юу вэ? Одоо улсын дунджаар нэг хонь бол жилдээ 450-аас 560 кг өвс иддэг гэсэн. Өвс буурай. Ногоо биш, бэлчээрээ ногоо биш. Иддэг гэсэн тооцоо байдаг. Тэгэхээр одоо зах зээл дээр одоо 1 кг өвс ямар үнэтэй байна вэ? За хамаагүй зүгээр бид баруун цагаар 100 кг гэж бодъё. Тэгвэл 560-ыг 100-аар үзүүлэхээр 56 мянган төгрөгийн өвс идэх нэ. Тэгэхээр энэ бол Одоо бэлчээрд ямар нэг үнэлгээ үнэлэмж байхгүй. Бэлчээрийн ургамлыг үнэлсэн юм байхгүй. Тэгэхээр энэ талаас нь аваад ингээд үзэх юм бол энэ айгүй их материалын үйлдвэрлэлийн салбар байхгүй юу, том. Тэр утгаараа бол энэ том бизнес гэсэн үг. Бэлчээр нь ийнхүү экологийн, соёлын, эдийн засгийн хувьд юутай ч харьцуулашгүй үн цэнтэй, малчид төдийгүй эргэн бүрийн хайрлах ёстой байгалийн төлбөргүй баялаг юм.